Санаачлан өрхөн үзэгчтэй. За итгэж болох их сурулж ийл үзэн иргэний мэдээ үзэгчтэй ах хүндээ өнөөдрийнхэн дугаарыг хөрөхөд бэлэн боллоо. Тэгэхээр үүссэн нөхцөл байдлаа холбоотой тодруулж хэлбэл нийгэмд өрнөж байгаа үйл явдалтай холбоотой мэдээллийг үзэгчтэй ах хүндээ мэдээлэл хийхэд онцлон хүргэе. Тодруулж хэлж юм бол за өчигдөр өрнөс эхлээд буюу за өнөөдрөөс 16-ны 23 цаг хүртэл нийслэлийн баян зүрх дүргийн 17 дугаар хороонд За төр хязгаарлалтын дэглэмийг тогтоосон тухай мэдээллийг бол цахим ертөнцид өнөөдөр ярьж байна. Бүр тодруулж хэлэх юм бол за дэгдсэн COVID-19-ийн цар тахлын улмаас за Улаанбаатар хотод за хэсэгжилсэн хөр хөдөлгөөний дэглэмийг за өмнө нь Баянгол дөрвийн 6 7 дугаар хороон зохио 5 6 дугаар хороон дээр зохион байгуулж ирсэн бол энэ удаад за Баян зүрх дөрвийн 17 дугаар хороонд бол за голомтлон тархсан байж болзошгүй нөхцөл байдал үүссэн учраас за тус хороонд 16-ны 23 цаг хүртэл хязгаарлалтын дэглэмийг бол зохион байгуулж байгаа ийм мэдээллийг үзэгчдэд авахынтэй хүрье. За тиймээс ард иргэдийн маань хувьд бол за цар тахлын энэ үед за аль болох за халдвар хамгааллын дэглэмээ сайтар баримталж оролцохыг бол за хүсэж байгаа. За нөгөө талдаа бол энэ хугацаанд Баян зүрх дүргийн 17 дугаар хорооны иргэдийн хувьд бол за яг энэ хугацаанд 6 явуулын 6 болон байнгын 4 нийтээ 10 цэгээр за зайлшгүй очиж шинжилгээ өгөхийг бол за холбогдох албаны хүмүүс бол хүсэж байгаа маа. За тэгэхээр бидний хүргэж байгаа дараагийн мэдээлэл бол за энэ COVID-19-тэй холбоотойгоор за нийгмийн эдийн засгийн хүрээнд бол за бизнес эрхлэгчдийн хувьд бол нэлээд эрсдэлтэй нөхцөл байдал үүсчихсэн ийм дүр зүр харагдаж байгаа. Тэр нэгэн судалгаа бол гарсан байлаа. Албан бус хөдөлмөр эрхлэгчдийн орлого хатуу хөл хорионы үед 97% буурлаа гэсэн ийм мэдээлэлж байгаа. За энэ мэдээллээр гарсан судалгааны яг онцлог хэсгүүдийг үзэж таарах хүндээ хүргэх юм бол за албан бус хөдөлмөр эрхлэгчдийн орлого хатуу хөл хорионы үед 97% буурчээ. За дараагийн ээлжинд судалгаанд хамрагдсан 4 албан бус хөдөлмөр эрхлэгч тутмын 3 нь түрээсийн төлбөр төлдөг. Хөл хорионы үед 40% нь за түрээсийн төлбөрөөр түрээслэгчтэйгээ ярилцаад хойшлуулсан бол 30% нь огт төлөөгүй хугацаа хэтрэлттэй байгаа гэж тайлбарласан байна. За тэгвэл дараа нь судалгаанд оролцогчдын 61.6% нь зээлтэй байгаа бол тэдгээрийн 55.7% нь хатуу хөл хорионы үед зээлээ төлж чадахгүй нөхцөлд орчихсон гэж. За дараагийн ээлжинд нь албан бус хөдөлмөр эрхлэгчид хамгийн багадаа 6 жил үйл ажиллагаа явуулсан байсан бөгөөд гэр бүлээрээ хамтран ажиллах нь түгээмэл байжээ. За дараагийнх нь судалгаанд оролцогчдын 40% нь өөрөөсөө гадна дунджаар 4 хүнийг ажилуулж байсан. Хатуу хөл хорионы үед ажилтнуудаа цалингүй амраасан тохиолдол их байсан байна. За дараагийн нэг онцлогдож байгаа зүйл бол зээлийн хүүг бууруулах, зээлийн төлөлтийг хөнгөрүүлэх, түрээсийн төлбөрт хөнгөлөлт зохицуулалт хийх зэрэг туслалцаа дэмжлэгийг төр засгаас илүүтэй хүсэж байгаагаа илэрхийлсэн. За энэ юуг харуулсан судалгаа нь Icon цэгийн мэндэр гарчсан байгаа судалгаа шүү. Тэр энэ юуг харуулж байна гэхээр өнөөдөр манай нийгмийн одоо ялангуяа энэ за энэ бизнес жижиг дунд бизнес эрхэлдэг баг одоо хуурай хөдөлмөр эрхэлдэг иргэдийн маань хувьд бол бизнесийн үйл ажиллагаа сэргээхэд бол асар хүндрэлтэй байна гэдэг зүйл харагдаж байгаа. Ийм учраас төрөөс ямар нэгэн зохицуулалт хийж өхийг ерөөхдөө хүсэж байгаа. Гэтэл төр өөрөө за энэ иргэдийн ахуй амжиргааг дэмжих эдийн засгийн зарцан байдлыг нь за тодорхой хэмжээнд хөдөлгөөнд оруулахад дөрвөтэй шийдвэр гаргахгүй байгаа учраас за иргэдийн минь эдийн засаг өдрөөс өдрөрт тусам буурч яана гэдэг юм. Өөрөөр хэлэх юм бол төр хувийн хвшлийн үйл ажиллагаа руу оролцоод ирэхээр л за хувийн хвшлийн үйл ажиллагаатай одоо нийлээд ирэхээр л гард үрээд ирэхээр л хувийн хвшлийн үйл ажиллагаа ерөөхдөө замхардаг, мууддаг гэсэн ийм дүр зураг эндээс бол харагдаад ирж байна. Одоо бол үүссэн нөхцөл байдлаа холбоотой буюу ковидын цар тархалттай холбоотойгоор бол төр за хувийн хвшил жижиг дунд бизнес эрхлэгчид за албан бус хөдөлмөр эрхлэгчдийн үйл ажиллагаа үнэтэй доголдоход хүргэсэн ийм одоо хатуу хөл хорионы ийм асуудал яригдчих. За тэгвэл эндээс яаж атайхан одоо эдгээр хүмүүсийг зөв ялангуяа жижиг дунд бизнес эрхлэгчид хуурай хөдөлмөр эрхэлж байгаа тань албан бус хөдөлмөр эрхэлж байгаа гэдэг хүмүүсийн бизнесийг дэмжих вэ? Эдгээрийн өмнө толгомдоод байгаа эдийн засгийн асуудлыг яаж сэргээх вэ гэдэг асуудал бол шүдний өвчин болчиход байна. Тэгэхээр яг энэ асуудалтай холбогдуулан бид өнөөдөр студидтээ бол шудраг өрсөлдөөн хэрэгжлийн төлөө газраас зочин урьсан тус газрын дарга Бат-Эрдэнэг бол урьсан байгаа маа. Сэмэнэ. За өнөөдөр мэндэргийн. За тэгэхээр бид нар өнөөдөр бол ерөөхдөө ялангуяа албан бус хөдөлмөр эрхэлж байгаа жижиг дунд бизнес эрхэлж байгаа тийм
хойрог ирэх тодорхой бизнес эрхэлж байгаа иргэдийн маань хувьд бол за энэ нийгмийн эдийн засгийн юм хүндрэлтэй юм нөхцөл байдал бизнес эргээгээд сэргээхэд те ямар асуудал хүндрэлтэй болоод байдгийг за нөгөө талдаа тэдгээр иргэд маань үйл ажиллагаагаа хэвэн явуулаад ирэх гэхээр төрийн ямар нэгэн зохицуулалт нь өөрөө тэдгэрийн үйл ажиллагааг хаан богдлоос үйл ажиллагаа нь гарч ирээд байна гэдэг асуудлыг ярьж байгаа. Тэгэхээр энэ дээр за яг бол хойлоо ингэж ихлээ. Шудрагчлал хэрэгжийн төлөө газар дээр ирж байгаа гомдол мэдээллийн дийлэнх нь одоо ямар шинж чанартай гомдол мэдээлүүд ирдэг юм бэ те. За үүнээсээ ялангуяа жижиг дунд бизнес эрхлэгчд маань за энэ хойроо бизнес эрхэлж байгаа иргэдийн маань хувьд бол төрийн ямар хаалтыг одоо саад болоод байна гэдэг гомдол үүдэв. А шудрагчлал хэрэгжийн төлөө газар бол 11 сарын 11-ний өдрөөс бүхний төлөө бэлэн байдлын зэрэг тогтоосон. Энэтхүү холбоотой бол засгийн газрын тогтоол болон улсын онцгой комиссын гаргасан шийдвэрийн дагуу хүнсний бүрийн хүлээний бараг бүтээгдэхүүн за түүн дотор бол стратегийн бараг бүтээгдэхүүн тэр бол хяналт тавьж ажиллаж байгаа. Ямар хяналт тавьж байгаа вэ гэхээр үнийн хөрөгдөл өсөхгүй байх, зохиомжтой хөдөлсөл өсөхгүй байх. Үүн дээр бол ажиллаж байгаа хэмжээний дагуу. А өнөөдөр бидний хувьд бол ярьж байгаа нэг зүйл байгаа. Тухайлах юм бол захуутын асуудлыг гаргаад тавьсан байгааз. Улаанбаатар хотын 2014 оны одоо 6 сарын Улаанбаатар хотын захирагч боёо одоо тухайлбал батуур даргасан шүү дээ. Батуургийн гаргасан захирамжтар бол одоо хүчин шонхор зах наран тул 2 гэдэг захыг өглөө 5 цагт онгоох боломжтойгоор бусад захуудыг бол 10 цаг 9 цаг гэдэг ингээ хязгаарлалтуудыг хийцэн. Энэ цагийн хуваарь хүртэл байгаад байна. Тэгэхээр таны сайн яриад байгаа нөгөө төр ямар тохиолдолд яагаад хувийн бизнес ялангуяа энэ жижиг дунд за тэгээд ер нь зүгээр аж ахуй нэгжүүдийн өрсөлдөөн дээр аль нэг газар нь давуу байдал болоод байгаа. Тэ? Ийм асуудал ярьж байгааз. Яагаад гэхээр одоо жишээ нь өглөө онгооч байгаа, эрт онгооч байгаа хоёр цагтар бол эрт үйл ажиллагаа явж штэ. Ялангуяа тэнд бол бөөний төвөд ажиллаж байгаа штэ. Бусад захууд төр 10 цагаас нааш 9 цагаас нааш онгох боломжгүй учраас эн чинь үйл ажиллагаа нь өөрөө хязгаарлагдчихад байгаа зү. Тэгэхээр энэ дээр ямар асуудал байна гэхээр миний сайн хэлээд байгаа төр хэрвээ хязгаарлалт хийж байгаа бол тэрийг бүх аж ахуй нэгжүүдийн өрсөлдөөнийг хязгаарлах зорилгоор өртөөс хийж болохгүй. Тэгэхээр Улаанбаатар хотын 14 оны гаргасан захирамж дээр бол яа харахгүй өрсөлдөөнийг хязгаарласан зүйл бол байна. Тийм учраас төр альва байдлаар өрсөлдөөнийг хязгаарлах үйл одоо үйл ажиллагааг өөрөө явуулмаар байгаад байгаа. Саяны таны хэлж байгаа тэр аж ахуй нэгжүүд төр одоо ямар дэмжлэг байх вэ гэдэгт бол яг хав төрийн зүгээс банк ус санхүүгийн байгууллагууд гэдэг нэг хідэн чагсалтууд гарсан шүү дээ. Тэгсэн. Нөгөө ус, цахилгаан, тог, хог, суйрууд тий. Тэглэж байгаа. Ийм процессүүд байгаа даа тий. Тэгэхээр энийг бол бас төрийн тодорхой хэмжээний явж байгаа дэмжлэг гэж харж байгаа нэг тал та. Нөгөө тал та бол яг харахгүй өнөөдөр хүртэл шийдвэрлэгдээгүй байгаа манайх төр ээж байгаа гомдлуудын бас тодорхой хэмжээг эзэлж байгаа асуудал бол төрөөслөгч нарын асуудал байна. Бид нар төрөөсөлж байгаа хүмүүсийн саяны дөрөв зүйлийг тэглээд өчлөө тий. Гэтэл одоо бид нар ингээд төрөөсөлж амьдарч байгаа бид нарын төрөөсийн зардал өрдөөсөө буухгүй. Энийг яаж болох юм бэ? Бид нар өгч байгаа хариулт бол энэ чинь өөрөө нэг засгийн газрын төвшин шийдэх хэрэгтэй асуудал учраас бид нар юудээ аливаа нэг аж ахуй нэгжтэр тэр ч гэсэн бас үйл ажиллагаа явуулж байгаа бизнес юм байгууллага. Та нар надаа төрөөсөө буулгах гэдэг очиод хэлэх нь өөрөө эргэцүү хувьд бол ямарч боломжгүй асуудал واخхой. Шүдэр бүрсэлтэн хэрэглэгчийн төлөө газар тэгэхэр чинь ямар гомдол маргааны шийдвэрлэдэг болж харагдаж байгаа. За жишээлбэл за та жишээлбэл бид нар төрөөс буулгах гэж хэлээд очиж чадахгүй гэж хэлж байна тийм үү? Гэтэл зарим нэг иргэдийн аж ахуйн нэгжүүдийн хувьд болохоор за төрийн байгууллагын дэргэд үйл ажиллагаа явуулдаг. Төрийн байгууллага төрөөс төлдөг ийм аж ахуйн нэгжүүд байгаад байдаг. Тэгэ тэдгээр аж ахуйн нэгжүүд жишээлбэл таны сайн хэлээд байгаа. За ингээд төрөөс тодорхой хэмжээний хөнгөлөлтөнд хамрагдахааргүй аж ахуйн нэгжүүд болчиход байна л да. Ягаад гэхээр төрийн байрны төрийн хамааралтай газруудад төрөөс төлж ажилладаг амьдардаг аж ахуйн нэгжүүд байгаад шүү дээ. Тэр энэ дээр жишээлбэл тэр газрын иргэд маань бол тэр чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг иргэдийн маань бол гомдлоо бас яг ингэж тавиад байгаа юм л да. Төр ингээд өөрсдөө ингээд хувийн ижлэхний дэмжих зорилгоор хөнгөлцөө тийм үү? Гэтэл бид өөрөө төрийн байгууллагын дэргэд үйл ажиллагаа явуулаад бас юм төрөөс төлдөг. Гэтэл төрийн байгууллагууд өөрөө хөнгөлөлтөнд хамраадаг учраас бидний төрөөс багасахгүй байна. Энд чинь нөгөө шудраг өрсөлдөх зарчим чинь бас л байхгүй болчиход байна гэдэг ийм зүйлийг яриад байна л да. За яг саяны ярьсан дээр бол төрийн байгууллагын байрыг төрөөслөө тэрэн дээр бидний гарч байгаа төрөөсийн асуудал бол ингэж юм гэдэг гомдол санал бол ирээгүй. Нэгдүгээр та. Хоёрдугаар нь бол түүнтэй холбоотой асуудлууд бол огч яригдаагүй байгаа. Одоо бидний гол төрөөс баримтлаж байгаа бодлого гэх юм уу ерөнхи одоо энэ хөл хорооцоор буюу цар тахал давчгүй хүчин зүйл гэдэг дээр харж байгаа нэг зүйл нь бол форс мажор гэж үүдэг те төртөө хийс гэрээ хийсэн аж ахуй нэгжүүдийн асуудал байна. Энэ чинь одоо бол саяны тохиолдолд бол орох хэвээр. Яагаад орох хэвээр гэхээр тухайлах юм бол тендер
одоо худалдаа авалт. Худалдаа авах ажлаа зарлцаад штэ. Төр өөрө худалдаа авалт гэнгээд сонголт шалгуулт зарлцсан. А тэр сонголт шалгуулт хил хаацсан байна. Хил хаацсан байна. Хил хаацсантай холбоодуулаад тухайн бараа бүтээгдэхүүн. За жишээлбэл хувцсны үйлдвэрлэл эрхэлдэг компани юу гэж бодоё те. Тэгтэл даавууга бүс бараага хятаас авах хэрэгтэй байлаа гэж тооцоод хил нь хаацсан. А үүнээс шалтгаалаад тухайн гэрээн дээр магадгүй одоо жишээлбэл нэг сарын 15-ны дотор нийлүүл гэдэг ийм гэрээтэй байлаа гэхэд тэр нь бол одоо давагчгүй хүчин зүйл гинтийн ийм цар тахал шалтгаалж байгаа учраас тэрэн дээр нь бол тухайн гэрээг тодорхой хэмжээгээр нь хязгаарлалт хийх тийм а тодорхой хэмжээнд тухайн гэрээний хугацааг одоо сунгах а бүр хэсэгчлэх процесс хүртэл байж байгаа шүү дээ энэ чинь энэ ажиллагаанууд төр бол шудрагч төрөл шин төлөө газар болоод ажиллаж байгаа а би түрүү хэллээ ер нь бол зах зээл гэдэг өөрөө юу вэ гэдгийг бид нар аюулсан бодох хэвээр нийлүүлэлт багсвал эрэлт их байгаа тохиолдолд хомсдол үүснэ. Би болно. Тэ? Хомсдол үүснэ. Энэ бол жишээлбэл эрэлт нь их байгаа худалдаа авалт ихсэдэг шүү дээ. Гэтэл нийлүүлэлтэнд байхгүй болчиход. Тэгэхээр ч хомсдол үүснэ. А энийг бол зах зээлийн зарчмаар тооцож байгаа. А зохиомл хомсдол гэж юу хэлээд байна гэхээр байсаар байтал тэрийг аваад хадгалаад зарахгүй худалдаалахгүй хэсэг хугацаанд эрэлт бий болгож байгаа шүү дээ. Эрэлтийг зохиомлоор бий болгож байгаад үнтэй зарах. Энд дэр манах хэл тавьж байгаа. А үний хөргөлт гэдэг гаш тэ үний хөргөлт. За би тэрийг бас асууя гэж байна. За. За. Үний хөргөлт төр чийлбэл ингэдэг. Ялангуяа за гол нэрийн бараа бүтээгдэхүүний үн бол за эрэлтэд дагаад өсчдөг. Та тангийн зөвлөс зах зээлийн хувьд ингэ зохицуулдаг. Гэтэл эрэлтэд дагаад өсцөн нөхцөл буцаагаад буудаггүй юм нөхцөл байдал би байна. Манай Монголын нийгэм ялангуяа Монголын зах зээл дэр энэ бол өмнө нь одоо юу гэдэг шатхуун импортлогч нар дээш гарч ирсэн. Ер нь бол импортлогч тодорхой салбаруудаар гарч ирсэн. Тэг үн буулгах асуудал дэр танаа газар шийдвэл манай газар бол үн буулгадаг газар биш. Шудраг бус төрөл шинэл газар. Үн тогтоодогч газар биш. Энийг үн дээр ажилладаг. Үний өсөлтөн дээр ажиллаж байгаа. Үний өсөлтөн дээр ажиллахдаа засгийн газрын болон улсын онцгой комиссийн тогтоолоор бид нар ажиллаж байгаа. Шийд одоо чиглэлээр гэсэн үг шүү дээ. Энэ өөрөө ямар асуудал гарах гэдэг нь хэрэг одоо би тань хэлэх гээд байгаа. Хөл хорой. Хөл хорой. Жишээлбэл скватер дүүргийн 15 дугаар хорооны иргэд хөл хорооны үед хорооноос ч гарч чадахгүй болчиход шүү дээ. Гэтэл тэр скватер дүүргийн 15 дугаар хороонд ч хэдэн дэлгүүр байна даа. Одоо 10 дэлгүүр бай гэж бодъё те. Гэтэл тухайн 10 дэлгүүр чинь хоорондоо ярьж тохироод за тэтчүүтэч амбайра тэтэр зарна шүү. Өндгөө хөтөлөө яг энергиэр л зарья. 500-аар л зарья. Гингээ тохирчод байгаа хгүй. А гэтэл нөгөө хүн чинь уул нь хөл хорёогүй байсан бол заавал тэндээс авах албагүй шүү дээ. Гараа захаас бусад газруудаас авах боломж нь байгаад. Энэ чинь өөрөө нөгөө нэг давагчгүй хүчин зүйл үү? Цар тахал хамгийн гол нь хөл хорёо хатуу хөл хорёо гэдэг чинь энэ дэр орчтой байхгүй. Тэгэхээр бид нар энэ дэр үний хөөрөгдөл буюу ягаад тухайн өндөг нийлүүлэгч компаниуд нь 340 төгрөгөөр бид нар нийлүүлж байгаа. Энэгээрээ одоо гэрэд компаниудаараа байрж ажиллана гэдэг манад алтан тодод өгчсөн. Гэтэл зах зээл тийм байхгүй. 500-аар зараад байна шүү дээ. А өндөгний компаниуд уу тухайн нийлүүлэгч компаниуд ч нөгөө тахиага, тэжээн, дулаан, байр, сав, тахтур тий одоо маш олон юм гарч байгаа шүү дээ. Тэгээд тэдний өндөгний бүтэж байгаа нь 340 төгрөг. Гэтэл цааталт зүгээр нэг хэсэг нөхтүүд яриад хоорондоо шууд 160 төгрөг үү одоо бараг 50% хан мөнгийг тэнд ямарваа нэг үйл ажиллагаа явуулахгүйгээр зөвхөн худалдаа авалтын дээр нь далимдуулаад хатуу хөл өрөөг далимдуулаад нэмчихэд байгаа хэрэггүй. Энийг л бид нэр хянаж байгаа юм. Тэгэхээр ерөөсөө бол за та бол үнний өсөлтөн дээр ажиллаж байна. Би бол түрүү асуусан үн өсчөөд яга буудаггүй гэдэг бид нар тогтоохт оролцохгүй гэж хэлээд байжтэй. Одоо гэтэл одоо ингэ өсчлөө. За өндөгний үн жишээлбэл өсчлээ боддоор харахад. За мэдээч хэрэг та бүхний одоо ажиллаж байгаа гэж хэлэгдээд байгаа жишээлбэл энэ махны худалдаан дээр жишээлбэл бас тодорхой хэмжээний үнийн өсөлтөд бий болоод байдаг. Нөгөө changes салах гэсэн бодлого маань ерөөсөө хэрэгжиж өгөхгүй байгаа шалтгаан нь за нөгөө төлөөр нь сайн хэлээд байгаа энэ өмнө гарсан тогтоолтой холбоотойгоор цагийн зөрүүтэй байдлаас болоод өнөөдөр хямдхан худалдаж аваад дараа нь үн өргөж зардаг ийм нөхцөл байдал махны жишээлбэл байгаад байдаг. Энэ дээр жишээлбэл та нөхдүүд нь бидний хувьд нэг зүйлийг ойлгомоор байна. Зах зээл дээр үн тогтвортой байдаг бараа бүтээгдэхүүн гэж ер нь дэлхийн хааж байхгүй шүү дээ. Бүгд хэлбэлцэж байгаа шүү дээ. Мах эд нийлүүлэлтээ үеөө нөгөө бид нар ич мичээ бэлддэг шүү дээ. Тэр үеэр чинь махны үн унж байгаа юм. Унж байгаа юм. Аа махны мах урдод ирэх үе одоо ингээд өвлөхээр малчт маань одоо бол нэг мах найдлаад мах гаргаад идэх процесс бол байхгүй шүү дээ. Энэ дээр чинь махны үн тодорхой хэмжээнд өснө. За 100 бол дахиад нэг тэжээл хэрглээд идэх үү өндөгний үед. Тэгэхэд 100 бол өндөг 190 төрөлчөж байгаа. 200 төрөлчөж байгаа. Аа өвөл болохоор тэр дахиад чи мууцаанч бас нөгөө дулаан байранд байх хэвээр тижээл хэрэглэх хэвээр. Гэтэл нөгөө хэвэг тижээлийнх нь тодорхой хэмжээнийх нь үн тодорхой өвөл болохоор өсдөг. Тэрийгэ дагаад өсөлт явагдаж штеп. Аа бидний гол яриад байгаа зүйл нь бол юу вэ гэхээр нөгөө өгсөн хувилдаж үн тогтоох гэдэг дээр л бид нар асуудал ярьж байгаа юм. Та түрүүн бензин яриад штеп. Бензин
цагны үн өсөхөд дагаж өсчөөд буухад ягаад буудгүй. Энэ чинь бараа бүтээгдэхүүн болгоныхоо төрлөөс шалтгаалаад өөр өөр. Жишээлх юм бол гурил. Гурил бол шатхууны үн өсөхөд гурилны үн нэх өсөд идэггүй. Ягаад гэвэл гурилны үн буюу одоо өртгийн 80% нь улаан буудаанаас шалтгаалдаг хэрэг. Цахилгаан нэмэгдэх хасагдах энэ ч бараг хамаарлаггүй. Тэгэхээр улаан буудаал өсвөл гурилны үн өснө. Одоо гурилны үн 80 төгрөгөөр нэмэгдсэн байна. Ягаад 80 төгрөгөөр нэмэгдсэн бэ гэхээр өнгөрсөн жил авч ирсэн тоон тутмын үн болон энэ жил авч байгаа тоон тутмын үн дээр чинь 100 сая төгрөгийн зөрүү гарцсан байна. Тэгэхээр энийгээ дагаад гурилны үн тодорхой хэмжээнд өсөж байгаа. Өвс тийчэл хэвэг гээд одоо шинэ нэг улаан будаа гурил болж байгаа үйлдвэрлж байгаа процесс дээр гарч ирж байна тийм малын дэж хэрглэж байгаа шүү дээ. Энэ чинь дахиад өсөж байгаа байхгүй. Энэ бол зах зээлийн зарчим. Зах зээлийн зарчмыг бол бид нар бүгд ойлгоод байгаа. Гэхдээ Монголын нөхцөл байдал нь цөөн хүн амтаатай адилхан цөөн эдийн импортлогч нартай. За ингээд монополь хэдхэн зах зээл байгаад байдаг. Яг эдгээр чинь өөрөө нийгэмд эхлээд үн өсөлт бий болно гэдэг мэдээллийг өгчөө дараа нь таны хэлээд байгаа өвсөн хувилдах зарчмаар үндсэндээ үнэ өсөчөөд нь шүү дээ. Энд дээр танай байгууллага ажиллаж чадчих юм уу гэж би асууад байгаа. Юу нь бол харин тий. Одоо тэгэл тэрэн дээр чи ажиллаад байгаа учраас манайхыг муулаад байна. Та нар одоо зах зээлийн зарчмыг зөрчлөө. Хизээ дээд үн тогтоож ингэж ажиллаж ийсэн. Та нар доод үн дээр ажиллах хэрэгтэй байгууллагаас ш үнийн дээд үн дээр ингэж ажиллаад байна гэд бидэрлэгч уурлаад байгаа шүү. Тэрнээс биш бид нар ажиллаагүй байсан бол өндөг айл хизээний 500 орчих байсан. Айл хизээний 10 сар 11 сард. Махны үн айл хизээний 20 мянга болчих байсан. Энэ баталгаатай. Ягаад би энийг хэлээд байна гэхээр өнөөдөр үхрийн цул мах гэхэд 12500-аар л худалдаалж байгаа шүү. Дийлэх газар. А бид нар нэг зүйлийг ойлгомоор өдөр тутмын явж байгаа одоо жишээлбэл зах дээр ихэд өглөө өдөр 20-нд шалтгаалаад махны үн тодорхой хэмжээний хэлбэлцэлтэй байгаа шүү дээ бүр. А энэ хэлбэлцэл буюу нэг 200-аас 500 төгрөний асуудлуудыг нааша цааша яриа тэмэргүй. Хоёрдугаарт нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Захын үн хотын төв дотор байгаа супермаркетын үн хоёр бол өөр шүү. Өөр. Энэ чинь тодорхой хэмжээний өртөг бас шингэж байгаа шүү дээ. Тэгэхээр нэг төвшөнд үнийг барих гээд ингээд уурлаад байдаг энийг одоо нэг нүгэлтээ бас болимор байгаа даахгүй юм чинь. Аль аль талдаа бид нар юм хармаараа шүү дээ. Бид нар аж ахуй нэгжүүдийг та дүнгийн сая хэллээ шүү дээ. Төр хитрхийн оролцсноороо аж ахуй нэгжүүдийг магадгүй дампууруулах тий. Магадгүй өрсөлдөөнийг хязгаарлахын процесс ч явчихдаг шүү дээ. Тэгэхээр бидний хувьд бол аль болох зах зээлийн зарчмад нөлөөлөхгүйгээр тухайлах юм бол нийлүүлэлтэнд багсч байвал тэр мал эмнэлэгтэй хамтраад бүгд сум мум дээрээс нааша явж байгаа нөгөө махны нийлүүлэлтэн дээр нь ажиллаад тий. Аль болох нийлүүлэлтийн хэсгээд явж байгаа шүү дээ. Энд дээр хүртэл энэ ч одоо манай чиг үүргийн ажил болно биш байхгүй. Гэтэл бид нар энэ дээр ч хүртэл ажиллаж байна. Яагаад энэ дээр ажиллаж байна гэхээр угаасаа л хомсдол үүсэх юм бол үн нэмэгдэх нь ойлгомжтой. Тэгээ үн нэмэгдсэний дараа бид нар үн нэмэгчлээ гэж яриад байгаа бас хэцүү. Тэр шудраг өрсөлдөөний газар чинь өөрөө энийг л нүгсэндөө жишээлбэл хянах гэж гэдэг нь тодорхой хэмжээнд барих гэж тэгээ өсөлтийг бий болгохгүй бий болцсон өсөлт үндэслэлтэйг шалгах гэж байгаад байгаа юм биш үү гэж хараад байна шүү дээ. Одоо нэг юм байгаа юм. Одоо жишээлбэл нарийн нөгөө байна тий. Одоо би яг танд одоо хэлэх гэж байгаа нөгөө төрийн оролцож байгаа буюу гинтийн давгчгүй хүчин зүйлийн үед төр яг юун дээр оролцож чана гэдгийг би одоо хэлэх гэж байна. Тэр бол тээвэр. Жишээлбэл бол бүгд нарийн хатад ард уус Монгол улсад коронавирус одоо халдвар тэгцэнтэй холбогдуулаад хилээ хаасан. Хязгаарлалт хийж гисэн. Энэ бол манай улсаас хамгаалалтаа асуудал биш. Гэхдээ энэ дээр нэг зүйл байна. Хилээр орж гарч байгаа одоо 40 байноу 50 байноу 5 байноу тэрний зөвшөөрлийг олгож байгаа байгууллага нь төрийн байгууллага болчиход шүү дээ. Одоо шилээ замын үүдийн шуурхай ашигтай болгож байна. Хуучин болвол Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танкимиг энэ дээр одоо ингээд ажиллаач гэсэн байр сууриаар ингээд ажиллаад нөхдүүд маань чадахгүй гэдээ замын үүдийн шуурхай ашигтай руу шилжчихсэн. Өрсөлдөөний тухай хууль дээр 12-3 12-4 гэдэг заалт байдаг. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр гинтийн болон давгчгүй хүчин зүйлийн үед өрсөлдөөнийг хязгаарсыг тооцохгүй залтахгүй. Тэр залт нь тухайн нэг аж ахуй нэгж байх юм уу? Төрөөс одоо давуу байдал олгож байгаа энэ зүйлээ чинь өрсөлдөөнд хязгаарсан тооцохгүй болчихдог байхгүй. Тэгэхээр тэнд гарч байгаа машин хилээр нэвтрээ цаана экспорт гаргачаад буцахтаа хоосон буцах гэж болвол аль болох тухайн машинд хүнсний бараа ачаад буцаахыг бодож штэ. Гэтэл тэрэн дээр ямар асуудал үүсчээд байх гэхээр нөгөө нэг машины жолооч уу юу машинтай хүн маань хувийн машин болчиход байна тий. Тэгтэл нөгөө нэг хуучин энгийн цаг хугацаанд бол замын үдээс Улаанбаатар хүртэл 2.2 сая орчим төгрөгөөр тээвэрлэлт хийгддэг байсан бол тэр нөхдүүд харин өөрсдөө давуу байдлаа ашиглаад өнөөдөр нэг машин 6800-аас 8500 боллоо гэдэг ингээд 12 сард бол бүтэн шуглаа штт. Тийм учраас нарийн ногооны үн нэмэгчээд байна гэдэг. Санжаага бол 12 сарын 4-өөс 12 сарын 23-ны хооронд хөл өрөө сулруулад
хоол рестораны газрууд ажиллаж эхэлсэн шүү дээ. Ресторан бол ялангуяа нарийн нөгөө маш их ашигладаг те. А энэ дэр чинь жишээлхэм бол манайх ресторан бол зэрэг яалтч байхгүй нарийн нөгөө нэг нэмэгдсэн. Нэмэгдсэн. Бид нар нарийн нөгөө дээр ямар нэг хязгаарлалт хийгээгүй. Хийхгүй гэдэг нь зарлцсан. А рестораны хоолны үн нэмэгдчих гэдэг нь бид нар яах вэ гэд биднээс асууж байгаа шүү дээ. Зах зээлийн зарчмаар л ёо. Тэгэхээр яг натандад чи адилхан асуудал жишээлбэл энэ хатуу хөл хорын нөхцөлөд би бас жишээлбэл такси. Такси үйлчлэгчдийн эрхлэгчдийг төр ихлээд хямгатчихсан байсан. Тэнгүүтээ ер нь бол нийтийн тээврээсээ бас эрсдэл багтаан байна гэж үзээд тодорхой хэмжээний такси үйлчлэгийн эрхлэгч зөвшөөрлөг олгож эхэлсэн. Тодорхой цөөн тооны аж ахуй нэгжиж штэ. Энэ бол бүхний төр нөгөөгөө. За одоо жишээлбэл замын хөдөлгөөнд 2000 гаруй такси албаасны эрхтэй байлаа гэхдээ тэдгэрийн 40 орчим хувьд нэг юм 700-800 таксинд зөвшөөрөл олгож ингэж явж эхэлсэн. Гэтэл тэр таксинууд манд давуу байдлаар ашиглаад үнэ өсгөж эхэлсэн. Яг хатуу хөдөлгөөний үед такси үнийн үйлчлэгээд нийтэд үйлчлээд ихлэхтэй зэрэгцээ таксиний километр тутамдаа явдаг километрийн үнэ өсчихсэн. Дуудлагын үнэтгээ давхар өндөр болчихсон. Энэ дээр ч хэлбэл тахна газар ажиллаж чадсан уу? Бид нар дээр ирж байгаа гомдол болон одоо бусад ажиллаж байгаа яг такси компанитай холбоотой асуудал дээр бол бид нар төлбөртэй дуудлага дээр өнөөдөр ажиллаж байгаа. За. Тухайлх юм бол Улаанбаатар одоо цахилгаан холбоо, Монголын цахилгаан холбоо компанитай бид нар бас энэ асуудлаар ярилцсан. А тэдний өгсөн бид нарт өгсөн мэдээлэлээр бол юу вэ гэхээр такси компаниуд бол такси үйлчилгээ үзүүлэх ёстой компаниудад боيو үндсэн үйлчилгээний такси үйлчилгээ байгаад шүү дээ. Тийм учраас энгийн тарифын дугаар боيو нөгөө 1800 1950. Одоо надаа энэ дэр танаа гаргасан юу байна л да? Энэ нөгөө альбан тоот одоо энэ дэр байгаа. А тий, одоо жишээ нь 1900 одоо тэр бичсэн шүү дээ. 1900 1950 1800 1850 1900 1891 1800 1800. Одоо гэрийн дугаараар явж шүү дээ. Байж шүү дээ, тий. Тэгвэл энэ хоёр за одоо жишээлбэл тэр хамгийн ихэнд бичсэн 1900 1950 1800 1850 гэдэг дэр жишээлбэл одоо хоёулаа жишээ болгоод ярья. 1800 1950 гэдэг бол энгийн тарифын дугаар. Ер нь иргэд маань нэг зүйлийг ойлгоод авчих хэрэгтэй. 1805 бол энэ энгийн тариф юм байна. 1900 гэдэг бол өндөр буюу одоо 454-өөс минут тутмын дээш хэлбэр гарддаг. За ер нь бол бараг 500-аас дээш гараад байгаа юм. Дийлэнх нь 700-800-900 хүртэл байгаа. Тэгэхээр 1800-1950-аараа такси дуудлагал ажиллах хэрэгтэй байхгүй юу? Угна. Угна. Одоо жишээлх юм бол та бид хоёр ингээд такси дуудахаар утсаар ярихаар 1 минутанд дамж такси дууддаг хүн гэж байхгүй шүү дээ. Ер нь л 2-оос 3 минут. За бараг дунд чинь 3 минут шүү. Таксигаа олон олох хугацаанд шүү. Одоо тэгэл ингээд та утсаа барьж агараа. Одоо тэгээ ингээд чинь гэл ярьдаг шүү дээ. Тэгээ ингээд тооцохоор 1 минутын төлбөр нь за одоо хамгийн багаар 500 төгрөг гэж бодъё. 500 төгрөг. 500 төгрөг 3 минут юм уу 2 минут ярьлаа. За 2 минутаар нь тооцоход 1000 төгрөг биз. 1000 төгрөгтэй. Нэг удаа хизээч хүн дууддаггүй. Нэг дуудаад ирэхгүй болохоор байж байгаа дахиад дууддаг те. Ингээд байж байгаа дахиад дууд. За эхнийх дээр дуудагдаад такси ирээд явуул аац бараг тий. Гэтэл ингээд тооцохоор такси компаниуд үндсэн таксиныхаа үйлчлэгээс мөнгө олохоос илүүтэй. Энэ мөнгөн дээрээс төлбөрт дуудлага дээрээс мөнгө олоод байгаа. Одоо бид энэ жишээ хэлэхэд 1900-1950 руу манайх залгаад үцхэд 10 секундын дотор уцаа авчих. 10 секундын дотор аваад за таныг бид нар такси руу холболлоо шууд холбочихгоо. За энэ дээр бол 15 секунд л зарцуулж байгаа байхгүй. А 1800-1950 руу залгаад 1 минутын хугацаанд уцаа авахгүй. Уцаа авахгүй. А энийг юу гэж үзэж байгаа нөхөр бид нар худалдааны арга хэрглэж байгаа гэж үзэж байгаа. Өөрөөр хэлбэл 1800 руу залгаад авахгүй учраас хүн такси хэрэгтэй явах хэрэгцээ нь байна. 1900-аа залгана. Тэ? А ингээд тооцоо гаргаад үзэхэд сая зүгээр яг хуу бид нар нэг тооцоо хийгээд үзэхэд өдөртөө нэг 8000 орчим таксины дуудлага ирж байгаа гэж. За ингээд за 3-4 удаа залгадаг нь болиё. Ингээд тооцоод нэг удааны таксиныг ингээд дуудлаханд 2000 төгрөг зарцуулъя гэж боддё. 2000 төгрөг. Гэхдээ таксигаа олоогүй байгаа шүү дээ. Зарим нь олж байгаа. 2000 төгрөгийг 8000 таксигаар үржүүлэхээр өдөрт 16 сая төгрөг байхгүй юу? 30 хоногоор үржүүлэхээр хийдгэж 480 сая төгрөг. Түнд операторын үйлчлэгнээс зөвхөн операторын үйлчлэгнээс байхгүй юу? Зөвхөн операторын үйлчлэгнээс. Тэгэхээр энэ компани чинь такси үйлчлэгэн дээр анхаарахаас илүүтэй утсан дээр анхаардаг юм байна зү. Энд чинь таксинаасаа 480 сая төгрөг олохгүй шүү дээ. За ингэ шудраг бусаар үйлчлэлд мөнгө болоод байна нөхдүүд. Ямар ажил таарч. Одоо бид нар 1900 1950 1900 1991 дамжуулан такси дутахгүй л гэж байгаа. Яг 1900 1950 ажилт гэх шиг 1800 1950-ыг л ажиллуул. Тэр компани ажилуулахгүй бол одоо тэгвэл тэгэл дараагийн арга хэмжээ орно шүү. Ямар арга хэмжээ? Таксиных нь эрхийг цуцлана, санал хөргүүлнэ. Хэрвээ одоо бүр эсэргүүцээд энэ тоог одоо үнэлэлгүй гэж тооцох юм бол бид нар хян шалгалт оруулна. Өрсөлдөөнийг хязгаарлалсан гэдэг асуудлаар нь бид нар холбогдох хууль тогтоомжийн дагуу асуудлыг үүсгэнэ.
Аа, бүр цаашлаад бид нэр тухайн жилийн борлуулалтын орлогоор асуудлыг ярина. Тэр надад бас энэ ч нэг юм мэдээ өгдөг. Танай газраас зохион байгуулалт хийжсэн ажлын бас нэг хэсэг. Зарагдсан бараг буцаахгүй гэдэг бичгээ аваагүй тохиолдолд 5 сая төгрөгийн торгуультай гэдэг. Энэ хэр биелэлтэй байгаа гэдэг. Одоо манай иргэд маань амар тийм нэхэл хатуутай л та. Бид нэг их надад үйлчлэхгүй байна, энэ тихгүй байна, энэ ерөөсөө одоо юу гэдэг үйлчлэгч ерөөсөө ботсонгүй гэдэг юм ярьчаад. Тэгээ улмаар гаргах гомдлоо янз бүрийн хэлбэрээр гаргадаг. За ингэж шудрагчтай эргэлтчийн төлөө газар руу ярьдаг ч гэдэм юм, мэрэгжлийн хэлтр руу газар руу ярьдаг ч гэдэм юм. А гэтэл нөгөө газрууд нь ирсэн гомдлын дагуу таны тайлбарлаж байгаа шүү дээ. Би бол тийм ойлгож байгаа. Гомд ирэхгүй шалахгүй ч тухайн юм ийч. Тэгээ ирсэн гомдл ирэхгүй тохиолдолд гомд ирэхээр нэгэ шалгачаад оо энэ чинь ингэ хэстэн байна гэж зөрчлийн удаа танилцуулаад энийг олон нийтэд мэдээлчихдэг. А гэтэл одоо жишээлбэл үйлчлэгний байгууллагууд ялангуяа худалдаа үйлчлэгний байгууллагууд энэ шошго хөвөрөө байгаад байгаа. Энэ асуудал үргэлжлэсээр л байгаа. Одоо бол нийтлэг онгоогүй болохоор бас анзаарахгүй л байгаа гэх юм шиг хүмүүс. Та хамгийн сүүлд хизээ дэлгүүр орсон байна. Хамгийн сүүлд хизээ дэлгүүр орсон байв шиг хамгийн сүүлд хизээ дэлгүүр онгоосон байв гэж ярих хэрэгтэй байхгүй одоо. Одоо нөгөө хөл хорой тогтоосноос хойш уу 11 сарын 11 өдрөөс хойш дэлгүүр хаагдсан шүү дээ. За энэ яг зарагцсан бараа буцаахгүй гэдэг энэ бичиг гэдэг энэ өдөр аясан акцийн үед бол би одоо 8 сарын 19 өдөр Монгол Улсын Засгийн газрын уралдаанаас шудрагч төрөлжин төлөө газрын даргаар тавигдсан. 8 сарын 24-ний өдөр энэ үйл ажиллагаа эхэлсэн бохгүй 5 өдрийн дараа. За энэ үйл ажиллагаа эхлээд эхэндээ маш хэцүү байсан. А мэдээж жишээлбэл сэтгэл ханам одоо юу гэдэг нэг баах юм яриад бид нар бол зарагдсан бараг одоо буцаахгүй байх хэрэгтэй гэв. Ямар хуйл байгаа юм? Зарагдсан бараг буцаахгүй ямар хуйл байна Монгол Улсын хууль тогтоомж эргэцсэн орчинд? Байхгүй. Байхгүй. Тэгэхээр хууль зөрчсөн энэ бичгээ аваа л гэж. А тэгээд ер нь олол наадах чинь 8 сарда бүтэн дуустал яваад 9 сард бүтэн явсан. А тодорхой хэмжээний аж ахуй нэгжүүдээр бид нар арга хэмжээг авсан. Аа намайг ажил авснаас хойш буюу шудраг уурчлалтын хэрэглэгчийн төлөөг газар хэрэглэгчийн эрх ашигыг хамгаалж ажилдаг газар байдсан байна гэдэг анхны дохиог өгсөн маш том хэмжээнд өгсөн ажил бол энэ байсан. Аа тэгэхээр би одоо нэг зүйлийг хэлэхэд бол орон нутагтч тэр зарагдсан бараг буцаахгүй гэдэг бичиг ер нь байхгүй шүү. Ер нь байхгүй. Итгэлтэй юу? Яагаад би ер нь байхгүй гэж хэлж байгаа нөхөр сумын юм уу аймгийн юм уу бүх дэлгүүрээр бид нар орж чадахгүй. А гэхдээ нэг зүйл байгаа. Ийм бичиг хадцсан байгаа бүх аж ахуй нэгж дэлгүүрийг бидэрт мэдэгдээ гэдэг энэ колл центр ажилласан байхгүй. А энэ колл центр ажиллаад тодорхой хэмжээнд гомдлууд иржсэн бид нар шууд газар дээр нь арга хэмжээ авч авсан. Аргаа бараад 5 сая төгрөний торгуулыг бид нар зарлсан. Үүний дараагаар аж ахуй нэгжүүд бүр яг энийг би постлсны орой удирдлагууд нь дэлгүүрийн халангуураа яриад худалдагч нараа буцааж ажилуулад энэ бичгнүүдийг бүгдийг ахуулж ирсэн шүү. Тэгэхээр одоо бол би баталгаатай нэг зүйл хэлэхэд зарагдсан бараг буцаахгүй гэдэг энэ бичиг бол доор хаяж 80-90% нь бол байхгүй. Байхгүй. Аа байвал манах руу ярина, манах тэрэн дээр шууд аргамж аав гэдэг бол анхааруулчихсан баа. Тэгэхээр энэ бол үр дүнтэй акцэс. За. Тэгвэл одоо нэг юм асууя. За сая бол цар тахлын дэглэмтэй за 20 цараатай холбоотойгоор бол тодорхой хэмжээний салбаруудын үйл ажиллагааг бол нээлээ шүү дээ. За энэний хаалт нөгөө нэг жижиг дунд бизнес эрхлэгчид үлдсэн. Ялангуяа хуурай ажил хөдөлмөр эрхлэгч хүмүүс үлдсэн. За ингээд нөгөө нэг албан бус хөдөлмөр эрхлэгчид буюу ингээд ганц нэгэн өрөө түрээслэх үйл ажиллагаа бол хүмүүс үлдчихсэн. Тэгэхэр чин төр өөр нь шудраг бус өрсөлдөөн чи бий болгоод байгаа юм биш үү гэж хэлэх гэдэг юм л да. Ань тэгэхээр одоо миний нөгөө нэг өрсөлдөөний тухай хуулийн 12-ын 3 буюу өрсөлдөөнийг хязгаарлалтанд тооцохгүй гэдэг заалтаар тэр нь өрөөд гинтийн давчгүй чинь зөвлөхгүй. Одоо хөл өрөө, хатуу хөл өрөө, өрөө зэр гэсэн үг. Тэр нь цайны тань хэлж байгаа ч орчиж байна. Хоёр янз юм байна. Нэг нь бол ингээд салбраар нь хаачаад штэ. Жишээлбэл өсчин бол бүтэн ажиллахгүй л гэдэг штэ. Аа зах худалдааны төв ажиллана л гэдэг штэ. Гэтэл өсчин бол салбраараа ажиллахгүй учраас энэ бол нэг өрсөлдөөний хязгаарлалтанд тооцогдох болчих. Аа нөгөө талд буюу нөгөө зах худалдааны төвийг ингээд ажилуулж байгаа мөртлөө нэг хэсэгт нь өглөөж донгоох ирэх үгөөд нөгөө хэсэгт нь өдөр онгоох ирэх үгөөд хязгаарлаад байна гэдэг чинь л өрсөлдөөний хязгаарлалтанд тооцогдож байгаа байхгүй. Тэгэхээр бид нар тухайн ажиллаж байгаа салбарууд дээрх өрсөлдөөний асуудлыг бол бид нар хянаж байгаа. Аа 12-ын 3, 12-ын 4 гэдэг өрсөлдөөний тухай хуулийн заалтаараа өрсөлдөөний хязгаарлалтанд тооцохгүй гэдгээрээ Улсын онцгой комисс болон нийслэлийн онцгой комиссаас гаргасан шийдвэрийн дагуу тэр салбарууд бол өрсөлдөөнд одоо хязгаарлалт хийсэн гэдэг тооцохгүй гэдэг заалтаар явж байгаа.
Тэр хамгийн гол нь энэ чинь манай редакцид ирж байгаа иргэдийн маань бас тодорхой асуултуудыг би нэгтгэж асуугаад байгаа юм аа. Тэр энэ дээр болохоор том хөдөлтийн төвүүд буюу өөрөөр хэлэх юм бол нэр бүхий томоохон монополь гэж хэлэгдэж байгаа аж ахуйн нэгжүүд бол ажиллаад ингээд халдвар хамгааллын дэглэмээр сахад ажиллаж болно гэж хэлчихлээ. Гэтэл хуурай бизнес эрхэлдэг нөхдүүд маань болохоор нэг жижигхэн түрээсээ өрөөгийг чинь хичнээн л хичнээнээр ариутгаа суучих чадна шүү дээ гэдэг аахгүй юу? Харин тэгэхээр одоо миний хэлээд байгаа нь энэ аахгүй юу? Салбарыг хараад байна шүү дээ. Одоо сая нэг хэсэг баахан шүүмжлүүлээ шүү дээ. Ном соёлын бараа гэдэг шүүмжлэл болоод байгаа шүү дээ. Одоо мэрэгжлийн алтаас тэр чинь нэг ингээм ном бол соёлын бараа учраас соёлын барааг нээхгүй гэдгээрээ одоо номыг бас номын санг бас нээхгүй, номын дэлгүүрөө нээхгүй болчиход байна гэдэг ингээд нэг юм яваад байна шүү дээ. Тэгэхээр энэ чинь нөгөө нэг дэлхийн эрүүл мэндийн байгууллага болон бусад газраас гаргасан тухайн коронавирус юугаар дамжин халдварлах магадлал нь өндөр вэ гэдэг дээр л асуудал яриад байгаа байхгүй юу? Вакцинд өгдөө шүү дээ. Вакцинд өгдөө шүү дээ. Тэр нь өөрөө зөвлөмжөөрөө л яваад байгаа байхгүй юу? А тэрнээсээ жишээлэх юм бол юу гэдэг яг хөө миний сонссноор би болоод одоо тэр чиглэлийн эрдэмтэн биш, судлаач биш, мэрэгчлэлтэн би биш. Тэгэхээр нөгөө нэг ус чи яга хаагаад байгаа юм байна гэдэг шүү дээ. Ус чин чи ингээд нөгөө нэг хайчлахаар энэ усны маш олон ширх хүчин үсэртгэл юм байна л да яшээ тийш нэгдүгээр шүү дээ. Хоёрдугаар нь бол тодорхой хэмжээнд нөгөө эсрэг хүнийхээ одоо магадгүй ус чин гэх юм уу те биед нь наалдах одоо тэгээд энэ тэнд нь ингэх юм а тэгээд ус чин өөрөө энэ халдварыг тээх маш өндөр магадлалтай гэдэг ийм л зүйл яриад тэрнийхээ дагуул нээхгүй байл гэж би ойлгож байгаа. Одоо миний хувь хүний бодолч гэсэн одоо тийм л бодолтой мэдээлэлтэй байгаа. Тэр үүсэлтэй бүхэн бас яг энэ шудраг үйлчлэл хэрэгжлийн төлөө газрын дараа Бат Эрдэнэс бас за энэ шудраг үйлчлэлтэй холбоотой тодорхой мэдээлэл байвал бас асууж давлах зүйл байвал эфирийн 7139-11 дугаарын хуцаар асууж болно. Мөн одоо манай Иглизийн Facebook-ийн Игл News гэсэн пэйж хуудас руу хандаад өөрсдийн санал хүсэл сэтгэлээ явуулж болох юм аа. За нэг үүсэлтэй бол бүгд. За. Иглиз Мано. Мано. Зайн үтгч утас тасарсан байна. Тэгээд үтгчтэй бүхэн бас асуултаа яг энэ ярьж байгаа сэдвийн үрэнд асуухыг хүсэж байгаа. За нөгөө талдаа бас ямарваа нэгэн ёс бус үг хэллэг ашиглахгүй байхыг үтгчтэй бүхнээсээ хүсэж байгаа шүү. Игэлж. А та баярлалаа сандаа өтримэнд ажиллаа амжилт хүсье. Баярлалаа. Та ямар асуулт? Наад шатрага шиг их чухал асуудал ашиглах юм байна. Тэгэхээр одоо цаг минут бага байдаг учраас нэг их ганц асуудал тавиах юм. Энэ хүний эрүүл мэндэлтэй холбоотой асуудал юм байна. Тэгээ одоо энэ нэг дэлгүүрт ажил дэлгүүрт яваад би 2 хоногийн өмнө наад шатрагт очиод нэг залуу хараг хоригддаг би гарч ирсэн. Хоёр цагаан дараа байх үед нэр ихсэн ч юм уу. Энэ дэлгүүрт орохоор сакура, бодаа, орси нэг юмр бодаа, сава бодаа гэдэг ингээд бодоануудыг ингээд өчөөд. Тэгээд орон дээр нь болохоор тэгээд хатад удаа гэж зарим очиад зарим бичихгүй байгаа. Зарим болохоор энэ Европч юм Австрали хунаас зарим ингэж оруулж ирдэг шүү байгаа бас. Би бодоогаа. Энэний эсрэг энэ хүний эрүүл мэндийн асуудалтай бас яриад байх гэсэн. Энэ модрын муухай энэ хэвчлээ ингэж янз янз хайр тавиад байдгийг энийг танд тасалбарлаж өгөөч гэж одоо гуймаар байгаа. Энийг би болохгүй бол одоо ярилц арай дийлдэж байна. Заавал эрүүл хэлийн ерөөсөө хатгах хүндэр нэг хариу өгөөд ажил харгаа нэг хэрэг өгөөч. За баярлалаа. Тэгэхээр ерөөхдөө шошго солидог буюу өөрөөр хэлэх юм бол тэг. Нэг газраас ирсэн бараг олон савлгаа тоол зарж байна л гэж хэлээд байна. За ойлголоо. Тэгээ юуны өмнө уучлал хүсье. Одоо миний удирдах цаг байгууллага тухайн үедээ одоо яж нь авир сан дараа үедээ ч одоо 15 он гэсэн үг шүү дээ. Бас нэг ихе хөөж мөгө гаргацсан юм шүү дээ. Тэн дээр уучлал хүсэж байна. А хоёр дахь нь бол ярих зүйл нь яг энэ дээр одоо бид нар ажиллаж байгаа. Сая шинэ онд амнаад нөгөө шампанскнаас болгарсан шүү дээ. Шампанскнаас болгарсан. А Слава гэдэг нэртэй будааны асуудал байна. Тэгсэн. А нэршлийн хувьд бол оюуны өмчийнхөө хуулаараа нэршлиг яаж шүгж болж байгаа юм? Нэг асуудал нь. А жишээлбэл Слава гэдэг нэртэй будаа, Слава гэдэг нэртэй одоо эссэн сахар ч юм уу те төрөл төрлөөсөө шалтгаалаад ингэ чинь Монголд нөгөө хэрэглэгчийг төрөгдүүлэх маш олон процессууд яваад байна шүү дээ. А нэг зүйл байгаад байна. Нэг зүйл. А хүнсний аюулгүй байдлын тухай хуулийн 12-6. Тэн дээр юу хэдэг вэ гэхээр импортын бараа бүтээгдэхүүн монгол хэлээр чадвал те а үгүй эсвэл англи орс хэлээр байж болно гэдэг ийм залттай байхгүй юу. Энэ залтыг саяны одоо яг саяны ахын ярьж байгаа шошго хэлбэрээр ингээд гойлох гэдэг юм уу өөрсдийнхөө одоо ашиг олох үднээс өөрчлөд байгаа байхгүй юу. Тухайлбал бол монгол үйлдвэрлэсэн бараа бүтээгдэхүүн ягаад англи хэл дээр байгаа ягаад орс хэл дээр байгаа экспортын бүтээгдэхүүн байж болно. За тэгвэл экспортын дарах гэж байгаа гэдэг утгаараа байхыг хүлэн зөвшөөрнө. А саяны нөгөө нэг шампанскны асуудал ярьсан шүү дээ. Тэр шампанск одоо жишээлбэл Монгол улс даяараа Советски гэдэг шампанск бол Монгол шампанск юм а гэдэг ойлголоо шүү дээ. Сая. Яагаад Монгол шампанск гэдгийг ойлгож байна гэхээр гадны талын шошхон
хойдлт байдаг нөгөө хаяг орц найрлага бүх юм ба штэ бүгд орсоор бүгд орс хэл дээр хаана үйлдвэрсэн гэдэг дээр Монгол улс Улаанбаатар хот Баянгол дүүрэг гэдэг ингээ явчиж байгаа байхгүй юу үйлдвэрсэн компанигууд одоо тэр компани гэнгээ явчиж байгаа юм тэгэхээр эн чинь өөрөө юу гэд гараад байна гэхээр яг үнтэй адилхан саний ахын хэлээд байгаа Слава гэдэг будааг тэ шошхийн Монголд үйлдвэрлж байгаа бол Монголд савлж байгаа бол яг тэргүрэл байх хэвээр. А ер нь бол хаяг шашхан дээр бол мэрэгжлийн алтан байгуулах хэл тавьж ажилладаг. А гэхдээ манах оролцдог. Ягаад оролцдог вэ гэхээр хэрэглэгчийг хуурах, төөргдүүлэх худалдааны аргаар одоо ашиг болох гэдэг чинь. Тэр чинь өөрөө зөрчлийн тухай хуулиараа 20 сая төгрөгийн торгуультай. А хувь иргэн бол 2 сая төгрөнд оролцох байхгүй. Тэгэхээр саяны хахад хандаад хэлэхэд бол манах яг энэ асуудал дээр бол одоо ингээд ажиллаж байна. А бид нэр зөрчлийн хэрэг жишээлбэл шампанскын дээр нээсэн мэрэгжлийн хяналтын байгууллагатай нийлээд бүх худалдааны төвүүд төр бараа бүтээгдэхүүний хян шалгалт бол эхэлчихсэн явж байна. За баярлалаа. Дараагийн хэрэг үр дүн гарна гэсэн үг. Асан мөн игэллээч. Аа, сайн байна. Алло. Сонсож байна таныг? Аа, сонсож байна. Зөвлөлийн. Өдрийн дүргийа. Өдрийн дүргийа. Нэг юм ярих гэсэн юм. Үнэхээр бахуутын Хотлогчлолт бол энэ хотлогчлолт яагаад ийм байлгүй гэдэг нь бид чинь баргаа хотод дондоо нөөтөө болгож нэг компани байгуулсан авчихсан байх. Тэгээд ийм байлгүй пост юу юм шиг байхгүй. Хөтлөлт баян зөвхөн баян зөвхөн хотлогчлолт нэг ч тийм үүдэхгүй. За ойлголоо. Хоёрдугаар нь хаяг шошиг аюулгүй асуудалтай. Тэгээд үүнийг гэхэд одоо сая баян үеэр хичнээн юу энэ юм жаа. Тэгээд танаас хэдээр юу чадаад хэдээр ирсэн үүдэг гэдэг тодорхой бол дандаа өнөөдөр ирсэн хүчтэй ирсэн гэсэн юм. Яг тийм үндгэлэг зэр мэдээлэлтэй хэлтэс оосар юу байг тадмаар юм. За тэр таны санд сонслоо. Тэр даалгын өдр баян зүрх захтыг доктор бол би байнга үүсдэг юм. Нэг ч юм пост машин ий барьд үүдгээр. За ойлголоо. Тэр яг нөөдийн ий барьд өгдөггүй асуудал бол ялангуяа жижиглэн худалдаар хэлчихсээр маш их гараад багшгүй тийм үү? Энд дээр та бүхэн маань бас ямар хяналт тавьж ажилласан. Одоо өнөөдөр өглөө 6 цагт татварын байгууллагын нийлэл бид нар цахуудаар хямшилгалт эхэлсэн явж байна. За өнөөдөр өглөө бол хамгийн түрүүнд эрт онгоод гөрн хүч шохор дээр очисан. За хүч шохор дээр очиод хоёр янз юм аа. Нэг нь гадна байгаа бөөнийхэн байна. А нөгөөх нь дотор байгаа жижиглэнгийнхэн байна тий. А жижиглэнгийн хувьд бол бүгдэнд нь одоо QR бол наагаад өгцөн гэж байгаа. Тэгэхээр бид нар урчигдар татварын байгууллагынхантай уулзалт хийгээд өөрсдөд нь бид нар бодит үнэ хэлсэн. QR-ын хаанаас ингэж одоо бодохоор энэ лангуу шүү дээ. Энийд ороох байхгүй. QR-ыг авч наацсан. Ямар ч худал одоо хэрэглэгч худалдаа авахч махаа авчаад тэнд ороо сайгаад QR-ыг олж ингэж явна гэдэг бол байхгүй зөв амьдралд байхгүй зүйл хэвгүй. Тэгэхээр энэ асуудлыг бид нар гаргаад тавьчихсан явж чинь. Аа нэгдүгээрт хоёрдугаарт бол саяны одоо яриад байгаа тэр зах худалдааны төвүүд дэр бөөнчөн жижиглэнч байна. Бүгд нэг зүйл ярьдаг. Нөт хэрвээ үг баримт өхөл юм бол би 10% нэмэ гэж ярьж байна. Аин чи хуулиараа бол эцсийн хэрэглэгч төлгөл хуультай шүү дээ. Аа тэгэхээр энэ дээр ямар асуудлууд байна гэхээр нэгдүгээр баримт өгөхгүй байна. Баримт өгөхгүй байна гэдэг бол Монгол улсад 70 эдийн засаг одоо хүртэл байсаар байна л гэсэн үг. 70 эдийн засгийг ил болгохын тулд өршөөлийн хүн тухай хуульч нь бол хэрэгцсэн шүү дээ. Тэгээд хоёр тайлантай компани нэг тайлантай бол та орлогоо мэдүүлгээд ийм нэг зүйл яриад байгаа. Тэгэхээр энэ дээр бид нар яг зах худалдааны төв дээр байгаа одоо худалдаа хэрэглэгч нар бол ямар ч нөөтийн тухай ойлголтгүй байна. Өнөөдөр юу гэж ярьж байгаа нь хэрэг махны хувьд 4 change байдаг. Change тутамдаа 10% нэмвэл нэг үхрийн мах 40% нэмэгдэлтэй очно гэж хэлээд тэр ард иргэд буюу хэрэглэгчдээ тэр хүмүүс хураа зогсож штэ. Та баримт өгөөч гэхээр тэгвэл 40% нэмэгдэлтэй. Ийм яриад байгаа хгүй. Энэ чинь өрдөөсөө тийм биш. Тэгэхээр бид нар татварын байгууллагатай өнөөдөр санал шалгалтууд хийгээд эхэлсэн. Өнөөдөр бол татварын байгуулгын 10 алба агч. Үсэн байцагч нар а манай байгууллагаас бол 4 алба агч ингээд бүх цаг худалдааны төвдөр ороо явж байгаа. Тэгэхээр бид нар энэ 70 эдийн засаг зөвхөн махан дээр гэж бодоорой. Бид нар тооцоог нь гаргаж үтсэе. Зөвхөн махан дээр төлбөрийн баримт буюу одоо нөөтийн баримт олгуулах. Нөөтийн баримт хоёр анц шүү дээ. Нэг нь нөөт төлөгч болсон байж ч нөөтийн баримт олгож байгаа тийм. А нөгөөх нь бол QR гэдэг өгөөд байгаа шүү дээ. А гэтэл энэ дээр ямар асуудлууд одоо шинэ зөвхөн махан дээр ингээд тооцоод үзэхээр жилд 70 эдийн засаг буюу 300 бараг 70 тэрбум төгрөгийг зүгээр л улсын төсөвт орох хэмжээний зөвхөн махны худалдаан дээр шүү. Явж байгаа шүү. Тэгээ та одоо нөгөө барилгын материалын дэлгүүр 100 айл одоо юу гэдэг бүгдийн бодоод үзвэл зүгээр л 1-2 их найдын 70 эдийн засаг бол хамгийн багтаа ингээд иргэдийн гар дээр байна гэсэн үг. А дээрэс нь бол
гол өнөөдөр яриад байгаа бол тэр үнийг заавал тавих хэрэгтэй. Хоёрдугаар QR-ыг заавал тавих хэрэгтэй. Хэрвээ одоо нөт төлөгч биш бол тэр захын нэг одоо бөөний нэг худалдаач хэлж байгаа шүү дээ. 50 сая төгрөг гээд. Өө тэгвэл наа чи бидний 7 хоног хүрхгүй л хэмжээний мөнгө юм биш лээ. Ингэж байгаа байхгүй. Тэгэхээр бүх бөөний худалдаач нь нөт төлөгч болно л гэсэн үг байхгүй юм чи. Тэгэхээр энэ дээр бид нар арга хэмжээ авч ажиллаж байгаа. Ямар ч байсан тодорхой хэмжээний үр дүн бол бид нар татрын байгууллагатай нийлж байгаа гарана л гэж ойлгох хэрэгтэй. За баярлалаа. Одооны үзэгдэл бол. За. Игэлли зэрэгний мэдээ сонсч байна таныг. Оо баяр үнэнний үгээр ягчи. Ямар захийн уулттааны хүндөтийн баримт юусан гаргаж өгдөггүй. За дөнгөж сая энэ асуудлыг уучлаарай гэж. 200 мянга юм авч байгаа шүү. Тэгээ баримт юусан өгдөггүй. За ойлголоо. Тэр яг энэ хүний ярьж байгаа асуудлыг бол сая бол ярьчихсан. Ерөөхдөө бол ойлгомжтой. За энэ цар бас нэг үзэгчдээс ирсэн асуултуудыг нэгтгэж байгаа учраас бас энэ асуудлыг их хэрэгцээ. Юу вэ гэхээр та нөхдүүд маань интернет үйлчилгээ үзүүлэгч компаниудтай уулзалт хийж тодорхой хэмжээний асуудлуудыг ярилцсан гэсэн мэдээллийг бол өмнө нь ингээд тавьжсэн тийм ээ. За энэ дээр ямар асуудлууд яригдсан бэ гэхээр ялангуяа DDH гэдэг юм уу, Sky Media ч гэдэг юм уу, Univision ч гэдэг юм уу тийм ээ. Дээрх компаниудын хувьд бол ерөөхдөө бол зах зээлд монополь бодлоор байна. Одоо Иргэдийн ирж байгаа гомдлууд бол тийж ирж байгаа. Яг тэр нэгэнтэй нь ямар нэг байдлаар за гэрээ хийгээд за тухайн хэрэглэгчийн хүсэл шаардлагад хангахгүй үйлчилгээ үзүүлээд байгаа бол гэрээгээ цуцлах гэхээр та гэрээний хугацаа дуусах хүртэл өөрөөр хэлбэл гэрээгээ цуцлах болохгүй. Хэрэв цуцламаар байх юм бол нөхөн төлбөр авна гэдэг ийм нөхцөл байдал үйлчлээд байна. Энд чинь нөгөө нэг шодон өрсөлдөх тэн зарчим чинь баахгүй болсон юм биш үү? Энэ компаниуд өөрсдөндөө хүмүүсээ ашигтай байлгах ямарваа нэгэн байдлаар өөрсдөндөө юу гэдэг худалдааны аргаар ашиг орлого хийж ийна л гэж тайлбарлаад байгаа юм л та. Энд дээр та бүхэнд маань ямар шийдэлт хүрсэн, тодорхой уулзалтууд амжилттай болж чадсан уу? А өнөөдөр 1 сарын 14-ны өдөр, маргааш 15 тий, маргааш энэ компаниуд бүгдээрээ тайлбар хийх ёстой байгаа. За. А нэгдүгürt бол бид нар 3 удаагийн уулзалт хийсэн. Цахимаар нэг удаа, өөрсдөө гэн компани дээр нэг удаа очиад, а манай байгууллага дээр нэг удаа дуудаж уулзсан. За тэгээд тухайн уулзалтын өрөөнд бол а 3 янзын асуудал ярьсан. Нэгдүгürt бол интернетийн хурдтай холбоотой асуудал. Интернетийн хурдтай ямар асуудлууд яригдсан бэ гэхээр интернет гэдэг бол Монгол улс үйлдвэрлэдэг импортын бараа бүтээгдэхүүн. Тодорхой хэмжээний хязгаартай гэсэн үг. А энэ хязгаарыг одоо жишээ нэг ачаалалтад тааруулаад нэмнэ гэх юм бол эсвэл дотоод зохион байгуулалт менежмент ихийн үгүй бол гаднаас орж ирж байгаа урсгалынхаа одоо хурдыг юм одоо тэр юуг л нэмэгдүүлнэ гэсэн үг. Хоёун те. А нөгөөх нь бол вакцины төлбөртэй холбоотой асуудал байсан. Автоматар сунгагддаг. Би жишээлбэл ингээ харж байхад Univision ч юм уу, Sky Media ч юм уу нэг компани дээр та 1 сарын хугацаанд энэ вакциг өнгөө үзгээд ингээ өгч чиж байгаа юм. Тэгээ би тэрийг авчиж байгаа юм. Хэрэглээ явж штэ. Хэрэглээ явж штэ. Гэтэл нөгөөх нь одоо жишээ нөгөө хүн болгон тийм одоо ухаантай биш хэвхгүй нэг тал та. Нөгөө тал та хүн болгон төр утсан нөгөө удирдлагаараа ингээд хайгаад олоочод гаргаад ирж байгаа процесс юмнууд нь зарим нь гаргаж ийн зарим нь гаргахгүй байна. Тэгэнгүүт автоматар ингээд сунгав авчиж байгаа. Нөгөөх чинь тухайн сарда өнгө байсан гэхдээ дараагийн 3 сар шууд 3 сараа сунгаж байгаа. Нэг сараач биш. Тэгээ ингээд төлбөр нь гараад идэх гэдэг. Энэ автомат сунгалтаа болио гэж. Автомат сунгалтаа болиулахдаа нөгөө байрын сэлгэж байгаа. Одоо бол та энэ вакциныг түрээслэх болвол одоо түрээслэх цуцлах болвол ингэн тийшээ ороод цуцал үгүй бол автоматар сунгагдана гэсэн юм бичиг байдаг хөөхгүй. Одоо тэр бичгийг бид нар солиж байгаа. Таны хугацаа дуслаа. Та сунгах болвол тийшээ ороод ингээ конопо дараад сунгах. Энэ систем юм уу надад. А гуравтхан бол саяны таны нэг гэрээтэй холбоотой асуудал. Гэрээн дээр ямар асуудлууд үүссэн бэ гэхээр тухайн гэрээн дээр өөрөөх утсыг бүртгүүлсэн. Тэгээ утсаараа яриад би энэ үйлчлэгээ одоо хөдөө жишээлбэл 2 сар явуулчлаа. 2 сарын хугацаанд таслуулаад явъя гэдэг ингэсэн чинь таслаагүй. Тэгээ хөдөө явж явжгаад ирсэн чинь 2 сарын төлбөр гарч. Суур төлбөр нэгтэг. Уу одоо тэгэл гарчиж байгаа шүү дээ. Суурч яах вэ? Ер нь бол одоо 36,900, 45,700 гэдгээрээ гэрээ хийчих шүү дээ тэр юм чинь. Тэр нь ч тэрний суур нь тэр юм а гэж бол хэлэхгүй байгаа шүү дээ. Тэгэхээр тэр 36,900 гэдэг төлбөртөө гэрээтэй одоо айл болвол үржих нь хоёроор л явчих юм шүү дээ. Жишээлбэл 2 сар хугацаанд явуул. Тэгтэл нөгөө хүн дээр гарч байгаа гомдол нь ихэр яг тэр гэрээнийхээ дагуу холбоотой утсаараа бид нар уцтаж мэдгэцээр байтал танах ангисэнгүй гэдэг. А дээрэс нь авах болохоор утсаар авчаад байдаг. Захиалга. Одоо би 36,900-ын багцаа 45,900 болгоо. Яагаад гэхээр интернет хурд баг байна. Баг байна гэдээ одоо ингээд нэгэснээ апдейт хийж шүү дээ. Тэр нь утсаараа болчиход байдаг. Утсаа 45,900-аас 34 орох ихэр та утсаар хийхгүй ирж хий. Энэ процесс байгаа даа. Тэгэхээр энэг бол мөн адилхан бас ялгаагүй
худалдааны аргалахгүй юу? Худалдааны аргалах мөнгө хийгээд шүү дээ. Тэгэхээр тэр хүн утсаараа сунгаж болж байгаа, апдейт хийж болж байгаа бол утсаараа яриад гэрээгээ цуцлах гэдэг юм уу? Эсвэл одоо утсаараа яриад тухайн багцынхаа төлбөрийг багасгах гэдэг юм уу те? Энэ үйл ажиллагааг хэрэглэгчийг одоо сэтгэл ханамж дээр тулгуурлаж хийж өгөөл гэдэг энэ асуудлууд дээр явж байгаа. Маргааш бол эцлэгдэн гэсэн бодолтой байгаа. За баярлалаа. Одоо нэг үзэгтэй холбогдох. Игэл зэрэгний мэдээ сонсож байна уу? Байна. Аа байна сайн байна уу? Аа та сайн байна. За та ямар зүйл тодлол авах вэ? Аа би энэ банкны хууны талаар ярилцъя. За бид өнөөдөр энэ шударга өрсөлдөөн эрэлтчийн төлөө газартай холбоотой санал гомдлын сэдвээр ярьж байгаа. Энэ яг сэдвийн хүрээнд ярьж байгаа сэдвийн хүрээнд танд бол санал байна уу? Байна. За. Одоо энэ ялангуяа энэ банкны хүүдэр бол арай л шударга байдлаар нь хандах шиг санагдаад байна. Ялангуяа 8% одоо энэ ихнийг ингээд таарч чи хүүнийхээ 90% нь банк нь авчаад явж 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 чад хамгийн сүлд болдохгүй гэхэлээ. А үндсэн төлбөр зарцуулдаг юм. Энэ бол бүр зүгээр л дээр нь хийгээд байгаа байхгүй. Энэ дээр судалгааны газар ч юм уу Монгол банктай хамтарч байгаа. Монгол дээр лизингтэй байрны 8% зээлтэй юм. Энэ гэрээн дээр нь банкуд хийх гэрээ тэр хүүгийн тооцоо аргачлал зүгээр аргачлал дээр нь ажиллаж өгөх болдог юм уу гэсэн юм. За ойлголоо. За энэ гомдол бол бас ялангуяа энэ банк санхүүгийн салбарт зээлтэй байгаа хэрэгдээ бол асар хэрэгдэг. Хүү бол асар өндрөө. Бид үндсэн мөнгөөр асалт хийж чадахгүй байх гэдэг гомдол гэсэн үг шүү дээ энэ чинь. Энд дээр та нөхдөл маань судалгаа хийсэн зүйл байдаг. Юу нэ ажлын төлөвлөгөө чинь бие юу? Одоо сая оны өмнө бол одоо ус хорондоо ярал усыг хорлон гэшүүдийн нэг ярьлаа шүү дээ. Хадгаламжийн хүүгийн багсгай тэгж зээлийн хүүгээ багсгай гэдэг тийм. Ийм нэг санхүүгийн зах зээл дээр нэг юм гурван юм баа. Нэг нь бол банкны асуудал байна. Энэ бол нөгөө банкныхаа тухай хуулиараа Монгол банкнда хариалттай авчдаг. Хяналт энэ төр бүх юм. А банк ус санхүүгийн байгууллагын санхүүгийн зохицуулах хороонд хариалттай авчдаг. Бүх хязгаарлалт, бүх одоо хяналт шалгалт хамаг юм тэрэн дээр яваад байгаа. А тэнгууд нөгөө ламбарт халамж зээлийн хошин өлчөөс үлчээд байгаа. Тэнгууд тэр нөгөө хэрэглэгч гэсэн утгаараа манах орчод байгаа. А бид нар бол банкны асуудлуудыг ярьж байгаа. А банкнуудаас банкнууд руу тодорхой албан тоотуудыг явуулаад ингээ харьцахаар манах бол Монгол банкнд тариалагддаг. Банкны тухай Монгол банкны тухай хуулиараа бид энэ асуудлыг шийдвэрлэгднэ. Танад бол ямар нэг мэдээлэл гаргаж өгөхгүйгээд ингээл зогсчих. Энийг бид нар хууль эрх зүйн орчин дээрээс ахуулаад ерөн шийдвэр гаргахын төлөө газар цаастаа яаж ажиллах вэ гэдэг манай 21 оны төлөвлөгөөнд орцсон явж байгаа. Бид нар банк руу орно. Орно. Одоо хэрэгч эрхийг хамгаалах тухай хуулиараа ч орно. Өрсөлдөөнийг хамгаалах тухай өрсөлдөөний тухай хуулиараа ч орно. Орно. Одоо бид албан сар хэлээ. Тэгэхээр эн дээр бид нар саяны одоо хэрэглэгч ярьж байгаа эхний үед одоо 20 жилийн одоо моргажин зээл авсан байлаа гэхэд эхний үед нь хүн маш өндөр байдаг тий үндсэн төлд нь бага. Тэгээд 7 жил юм уу эсвэл 6 жил 3 жил төлөөд эргээ хартал үндсэн төлбөрөөс нь маш бага хэмжээний мөнгө төлөгдөөд хүүний маш хэмжээний мөнгө төлөгдсөн байдаг. За магадгүй энэ өөрө ингээ эдийн засгийн тооцоолоороо 20 жилийн хугацаанд харах юм бол бараг эхний 6 жилдээ юм уу 7 жилдээ ч юм уу үндсэн зээлсэн мөнгөө баг буцаагаад авцсан. Үлдсэн нь бол ингээ баг нэг байр авах мөнгө гэдэг бол нь бол мөнгө зээлчихэд байгаа шүү дээ. Гэтэл тэр эцсийн дүн дээрээ очиход баг 2 байр авах хэмжээний мөнгө ч юм шиг 1.5 байр авах хэмжээний мөнгөөр нэг байраа 20 жилийн хугацаанд авцсан гэдэг ийм л гомдол واخгүй юу. Тэгэхээр энэ дээр бол бид нар 21 онд бол үр дүнтэй гаргаж ажилланаа гэдэг нь бол би аль байсаар амлаж чинь. За баярлалаа. Тэгэхээр нэвтрүүлгийн цаг бас дуусах төхөж байна. Тэгэхээр би сүүлийн ганц асуултыг тавь. Тэгэхээр шударга өрсөлдөөн эрэлтчийн төлөө газар маань хэр бярта байгуулга вэ? Ерөнхийдөө бол та нөхдөд маань ажиллаж байгаа юм байна. Тодорхой шаардлагыг тавьж байна. Тэгээд тавьсан одоо зөрчил дутагдлыг арилгах, яг нөгөө гомдлыг энэ бүрэн багдуулах дээр бэр хурж гинүү. За одоо бярта, бяргу гэдэг чи айгу сонь ойлголчтой тий. Тэгэхээр эн чинь жишээлбэл бидний хувьд бол зөрчлийн хэрэг нэгтэй прокурор руу явуулаад прокуророос зөвшөөрөөд ингээд цаашаа шүүх рүүгээ процесс явьж байгаа шүү дээ. Одоо нөгөө хэрэглэгч эсвэл аж ахуй нэг юм гомдолтой тохиолдолд тий. Тэр бол бид нар хайл болох шийдвэрлэхийн талд л явьж байгаа. Хайл болох шийдвэрлэхийн талд явьж байгаа. Яг би түрүү хэлсэн 2020 оны 8 сарын 19 өдөр томилогдсон. А ирээд өөрийнхөө бүтцийг харсан чинь энэ чинь хуулийн хэрэгжилтэн дээр хяналт тавьдаг байгаад багхгүй. Гэтэл хууль эргэцүүн газар байхгүй. Бүр газар байхгүй заяо. Тэгээд хин тэнд очиж шалгалт хийгээд хин шүүхтэр очитгүй гэхээр нөгөө шалгалт хийгээд торгуул тавьсан байцаагч маань прокурор дээр ээж очин шүүхтэр ээж очитгэр асуудлаа хамгаалж байгаа. За энэ бол нэг талаас бид нар авилгаас ангид байх хэвээр. Тэ авилгаас ангид байх хэвээр. Нэг тэрбум төгрөний торгуул тавьсан байгаа компани дээр усын байцаагч 10 сая төгрөг аваад 20 сая төгрөг аваад
ингээд ингээд дундаа ороо явчихыг үүсэх бол аргагүй те аргагүй олон нийтийн харахад бол манай байгууллага тэгж байгаа гэж байгаа үг бол биш шүү. Тэгэхээр бид нар удирдлагуудын хувьд тухайн үйл ажиллагаан дээр албан хаагчтай авилгаас хамгаалж явах хэрэгтэй. Энэ тогтолцоог бид нар хийх хэрэгтэй. Нэгдүгээр асуудал нь. Хоёрдугаар асуудал нь шүүхэн шатанд очихоор манай албан байгууллага өнөөдөр 36 албан хаагчтай. 36 албан хаагчтай. Энэ одоо яг хүмүүс мэдээж манайх тэр нэг эдийн засгийн эрхцүүч гэдэг шаардлага тавигддаг. Эрхцүүч гэдэг хүн чинь бол хуульч биш. Эрхцүүч гэдэг хүн чинь бол өмгөөлөгч биш аахгүй. А тэгээд ихэнх нь ингээд дүнгийн сургалт өгсөөд ямар нэг туршлагагүй хүмүүс байдаг. Тэгэхээр энэ дээр бид нар хууль эрхцүүн газрыг болов сая байгуулж авсан. Энэ газар дээр бол бид нар мэрэгжлийн хуульчдыг авч ажилуулж эхэлсэн. Тэгэхээр бол таны нөгөө саяны асуусан торгуул тавьсан яг эцсийн шат хүртэл нь хэр хэмжээтэй явж байгаа вэ гэдэг дээр бол эргээд хуулийн ялцсан зүг баг. А зүгээр 20 онд бид нар нэг зүйлийг хийсэн. Тэр нь юу хийсэн бэ гэхээр картел гэж байдаг. Өрсөлдөөнийг хязгаарласан гэрээ контракт тий. Тухайн картелийг илрүүлсэн шүгэл хүлээгч юу хүнд хуулийнхаа дагуу анх удаа бид нар урамшуулаг олгосон. Анх удаа. Хуу иргэнд. Тэгэхээр энэ үгс үгээр манайх заавал 100 албан хаагчтай эсвэл 200 албан хаагчтай очиж ажил үргээ гүйцэтгэх ёстой асуудал биш. Бид нар хууль хэрэглээд нөгөө эрхцүүн чадамж нь юу вэ гэдэг тал дээрэл таны сайн хэлээд байгаа нөгөө бяртаа бяргуу гэдэг шийдэд нөхөөсөө ш. Тэ. Тэрс мэдээлэл бол үнэхэд бол үнэлээд хэлсэн байна л гэж товчхондоо бол ойлгож болно зүгөө. Баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр үзэгчдээ өнөөдрийн бас иргэний мэдээ хөтөлбөр маань энэ хүрээд өндөрлөж байна. Тэгэхээр өнөөдрийн иргэний мэдээ хөтөлбөрийн зочноор шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын дарга Бат-Эрдэнэ оролцлоо цаг зав гаргасан танд баярлалаа. За баярлалаа. Магаш энэ цагтаа иргэн уулзъя.